Энэ удаагийн арт аялал дээр би Art and Medical Tour гэдэг Солонгосын Сеул руу гэж байна. Манай аяллын баг Инчоны олон улсын нисэх онгоцны буудал дээр хүрэлцэн ирлээ. Тэгээд энэ удаагийн одоо Art and Medical Tour гэж нэрлэсэн бидний энэ аяллаар бол одоо Бретакартай хамтраад одоо монголчуудын ихэвчлэн авдаг одоо эмнэлгийн ялангуяа бүдмийн шинжилгээ, нүдний шинжилгээ, за тэгээд л гоо сайхны жижиг үйлчилгээ гэх мэтийн газруудаар орж сонирхож бас Бретакартын үйлчлүүлэгч одоо ямар хөнгөлөлт авдаг юм бэ гэдгийг бас хүмүүст бодитойгоор үзүүлсэн ийм контентууд хийх гэж байна. Сайн байна уу? Намайг Энхзул гэдэг. Би болохоор Католик Хондо их сургуулийн олон улсын гэгээн мэргийн эмнэлгийн Монгол дахь координатораар ажилладаг. За тэгээд манай эмнэлгэнд болохоор Инчон Солонгос бүгд найрамдах Солонгос улсын Инчон хот дахь дөрвөн том их сургуулиудын нэгийн нэг том гэгээн мэргийн олон улсын гэгээн мэргийн эмнэлэг байгаа. За тэгээ манай эмнэлэг нь болохоор худалдаа хөгжлийн банктай хамтраад Gold Platinum Brita картаар төлбөр тооцоо хийсэн үед бүтэн биеийн багцсан оношилгоонд болохоор 20% хөнгөлөлттэй, бусад үзлэг оношилгоонд 10% хөнгөлөлттэйгээр хамтран ийм промошн үйл ажиллагаа хамт явуулж байгаа юм аа. За тэгээ манай эмнэлэг нь болохоор 2014 онд байгуулагдсан. Өмнө нь болохоор бүр 1990 оноос хойш үйл ажиллагаа явуулж байгаа. Тусдаа Инчон сомон эмнэлгээс Католик St Mary's International Hospital-аас тусдаа салаад олон улсын гэгээн мэргийн эмнэлэг болж 2014 онд нэгдсэн байгаа. За тэгээд их сургуулийн Солонгостой болохоор их сургуулийн нэгдсэн эмнэлэг нь болохоор хамгийн дээд 3 дугаар шатлаасаа илүү дээд түвшний 4 дугаар шатлын эмнэлэг гэж явдаг. За тэгээд бүх өвчтөн, бүх эмгэг, бүх тасгууд байдаг. За тэгээд манай эмнэлгийн болохоор үндсэн гол юм нь болохоор зүрх судасны эмнэлэг, судсан дотуурх оношилгоо эмчилгээ болон робот мэс засал, хавдрын дөрвөн том хавдар болох бүдүүн гэдээс уушиг ходоод, тэгээд эмэгтэйчүүдийг хөх бамбай хагалгаагаараа ер нь бол Солонгосдоо номер 1 гэж явдаг эмнэлэг байгаа. За тэгээ манай бүтэн бие багц шинжилгээ нь болохоор хамгийн хурдан давуу тал нь болохоор гадаадаас аялал жуулчлалаар ирж байгаа хүмүүс болохоор цаг хугацаа аягүй алдaltaй, аягүй их чухал байдаг учраас ердөөсөө манай бүтэн биеийн багц шинжилгээний хариу маань ажлын 2 хоногийн дараа гардаг гэсэн үг. За тэгээ ажлын 2 хоногийн дараа болохоор эдийн шинжилгээний хариу маань хүртэл гардаг. Тэрний дараа хариун дээр тулгуурлаад ерөнхий эмч дээрээ үзлэг зөвлөгөө аваад тэрэн дээрээ өөрчлөлт гарвал эмчилгээ бичүүлж авч болно. А бүр нарийн мэргэжлийн эмчилгээ шаардлагатай байвал нарийн мэргэжлийн эмч дээрээ цаг аваад шууд үзүүлээд дараа дараагийн үйл ажиллагаа эмчилгээг авах боломжтойгоор илүү давуу талтай байгаа. Эндээс нөгөө онгоцны буудлаас тосоод авчраад одоо буудалд нь байрлуулаад буудлыг зохиолоод бүх тэр үйлчилгээнүүдийг бас эндээс зохицуулах боломжтой байна. За буудал муудлаа бол өөрсдөө ч болгож болно. Сайн байцгаана уу? SNU нүдний эмнэлгийн Монгол ажилтан Санчирмаа байна. За, манай SNU нүдний эмнэлэг нь хараа засах болон болрын мэс заслын чиглэлээр дагнан үйл ажиллагаа явуулдаг. Бүгд Найрамдах Солонгос улсын Сөүл хот Ганнам дүүрэгт үйл ажиллагаа явуулдаг эмнэлэг байна. Манай эмнэлгийн хувьд Германы Zeiss брендийн төхөөрөмжөөр хагалгаагаа хийдэг Чихрал Чонгинсан эмч маань яг профессор зэрэгтэй SMILE мэс заслын судалгааны дэлхийн 11 эмчийн нэг SMILE болон SMILE Pro PICL цилиндртэй мэс заслыг Солонгост анх нэвтрүүлсэн ийм хүн байгаа. Тэгээд манайх Худалдаа хөгжлийн банктай хамтран ажиллагааны гэрээ байгуулад Platinum Gold Lady картаар тооцоо хийсэн тохиолдолд 10 хүртэлх хувийн хөнгөлөлт үзүүлж байгаа. Хараад ерөнхийдөө бүгдээр хэвээр байна хаа. Зүйлийнхаа байдал нь эрүүл байна гэж. Art and Medical аяллын одоо юу дараагийн нэг цэг маань Сөүлийн Ганнам дахь SNU гэж эмнэлэг монголчууд сайн уу эмнэлэг гэж нэрлэдэг юм байна. Тэгээд энэ нөгөө Smile технологиор одоо нүдний мэс заслыг анх удаа Солонгост суурьшуулсан эмч өөрөө энд ажилладаг, өөрөө үүсгэн байгуулагч нь ийм эмнэлэг монголчуудын үйлчлүүлэх дуртай. Тэгээ мэдээж бас л нөгөө бидний одоо аялын хамтрагч манай Брито карт энд 10% хөнгөлөлт үзүүлдэг юм байна. 10% хөнгөлөлт гэдэг нь маань одоо нүдний мэс засал, ялангуяа болор солиулах одоо нүдний пластикийн мэс заслууд дээр бол манайхан их ирж үйлчлүүлдэг. Тэгээд энэнээс 10% гэхэд бас л багагүй мөнгөн мөнгийн хөнгөлөлт үзүүлдэг ийм эмнэлэг юм байна. Сайн байцгаана уу? Бүгд Найрамдах Солонгос улсын Ганнам дүүрэгт байрлах Gangnam Grand нүдний эмнэлгийн орчуулагч байна. За, манай эмнэлэг бол хүүхдийн нүдний үзлэг, хараа тэглэх хагалгаа, болор суулгах хагалгаа, насжилттай хараа тэглэх хагалгаа, за хүүхдийн смарт шил болон Dream Lens гэх мэт нүдтэй холбоотой бүх л үйлчилгээг явуулдаг эмнэлэг байгаа. Манай эмнэлэгт ирээд үйлчилгээ үзүүлсэн тохиолдолд үйлчилгээний төрлөөсөө шалтгаалаад худалдаа хөгжлийн банкны картаар төлбөрөө төлсөн тохиолдолд 10-аас 49% хүртэлх хөнгөлөлт авах боломжтой байгаа шүү. Ер нь Сөүлд байгаа нүдний эмнэлгүүд дотроо хамгийн олон монгол хөтчтэй гэх юм орчуулагчтай. Бараг 6 7 хүн байдаг юм. Тийм болохоор нөгөө хэлний ямар ч нөгөө асуудал байхгүйгээр үйлчлэх боломжтой. Зүгээр. За, шинжилгээ бол маш сайн. Одоо олон төрлийн шинжилгээ авдаг. Хагалгаа, хагалгааны дараах эмчилгээ гээд бүх төрлийн эмчилгээ өгчих боломжтой. Яг Сөүл хотын төв Ганнамд байдаг ийм эмнэлэг байна. Тэгээд энэ хоёр эмч нь гэхэд чинь л одоо эмнэлгийн дарга эмч нар гэхэд манай эрүүл мэндийн тэргүүний ажилтан гэдэг ийм цол авсан. Тэгээд тэрийг хүндэтгэж байнга зүүдэг юм байна. Тэр нь бас таатай. Art and Medical Tour-ийн одоо Брито карттай хамт явж байгаа. Тэгээд энэ Ганнам дүүрэгт байдаг Gangnam Grand Eye гэдэг энэ нүдний эмнэлэг Брито картын үйлчлэгт зориулаад одоо болор солих, хараа тэглэх үйлчилгээнд 49 хүртэлх хувийн хөнгөлөлт үзүүлдэг юм шиг. Мэдээж нөгөө эмчилгээнийхээ одоо янз бүрээс болоод одоо 49 хүртэлх хувь гэдэг маань бас өндөр хувь. Тэгэхээр зөвхөн одоо Брито карт эзэмшигчдэд үзүүлж байгаа энэ хөнгөлөлт гэхээр бас нэлээн одоо хөрөнгө мөнгөний хэмнэлт болж чадах байхаа гэж бодож байна. Өнөөдөр одоо хамтарч ажиллаж байгаа KTO байгууллагын санал болгосон эхний аяллын цэг нь болохоор одоо монголчуудын хамгийн сайн мэдэх Lotte World Sky Tower гэдэг одоо 100-аад давхар том байгууламж байдаг. Тэгээд энэ удаагийн нөгөө нэг Sky Tower-ын одоо сэдэв гэх юм уу, сэдвийг Star Wars киноны сэдвээр сонгоцсон. Одоо миний яг нөгөө сонирхон үздэг хит кино болохоор надад бас сонирхолтой санагдлаа. Ард өмнөхөөс хамаагүй өөр гоё шинэчлэгдсэн байна. Тэгээд ер нь монголчууд маань өөрсдөө бас хаа сайгүй явдаг болсон нь мэдэгдэж байна. Тэгээд яг тэр хамгийн дээд давхрын нөгөө нэг шилэн тавцантай одоо Сеул хотыг тольддог хэсэгт одоо монгол хүүхдүүд бүр Төв аймгийн одоо сумдаас ирсэн монгол хүүхдүүдтэйгээ таарлаа. Одоо энд волейболын тэмцээнд ороод амжилттай ороод олон медаль аваад буцаж байгаа гэсэн монгол хүүхдүүд маань аялж явж байгаатай таарлаа. Сайн байна уу? KTO Улаанбаатар төлөөлөгчийн газрын эрүүл мэндийн аялал жуулчлалын менежер Оюунсүрэн байна. За, тэгээд Худалдаа хөгжлийн банк болон KTO Улаанбаатар буюу Бүгд Найрамдах Солонгос улсын аялал жуулчлалын төрөмж корпорацтай хамтраад Брито Care гээд Солонгос эрүүл мэндийн үйлчилгээг Брито картаар хөнгөлөлттэй үнээр авах одоо бүтээгдэхүүн хамтарч одоо хөгжүүлж нэвтрүүлж байна. Тэгэхээр цаашдаа бас энэ бүтээгдэхүүн маань бас олон эрүүл мэндийн байгууллага болон олон бас эрүүл мэндийн үйлчилгээгээр нэмэгдэнэ гэдэгт итгэлтэй байна.